За уучлаарай. Ингээ тоглолт гол нь ихтгийн өмнө юм сэтгэл санаа юм өндөр байна гэдэг чинь юм нэг тэгдэж шне цаанаасаа гоё те. Сая бол дотор ямар гоё том ажил амжууллаа. Энэ тоглолт чи яг хэдэн сэглэлч өрөөдөө баях? Энэ тоглолт чи 3 сарын 4-нд эхэлж байгаа штэ. Ер нь бол одоо хошиг урлагийнхан бол ингээ нийтийн дуучилтаа бас ингээ яг жүжигэнд нь бол орч тоглолч харагддгүй штэ. Харагддгүй штэ. Энэ чи ерөөсөө баг анхны тоглолт واخхой. Тэр тусмаа ингээд яг уу драма байж болно. Тэгээ инээдмийн төрөл жанр тоглоно гэдэг чинь бас их хэцүү байхгүй юу? Үзэгчдийг инээлгэн гэдэг чинь. Үзэгчд нь өнөөдөр яаж ирж байна? А нийгмийн одоо харилцаа ямар байгаа вэ? Тийм ээ. Уур бухимдал, ундууцлал одоо ямар хүү байна? Ер нь Facebook руу ороод харахад л ойлгомжтой байгаа шүү дээ. Тийм биз дээ. Болж байгаа юм хэрвэн болохгүй байгаа юм хэрвэн. Хүмүүс чинь болж байгаа юмыг бол зүгээр өнгөрөөчдөг мэт л болохгүй байгаа юмд амар юм хүчтэй инээс завдаг байхгүй юу? Тэгээ яг тийм сэтгэлгээтэйгээ хүмүүс чинь зарим хүмүүс ингээд сэтгэлээ сэргий гэж ирж байгаа шүү дээ. Тэр бодлыг үргэж, тэр нэг дарамтаас нь гаргаж, гэр бүлэрээ ад жаргалтай инээж, гэр орондоо очихдээ хөтлж жаргалтай аваачихын тулд бид нар тайзан дээр ашин урлагийн жүжигчд тийм ээ энэ номеруудыг тоглож байгаа хөөх. Бидний хийж байгаа номерууд дотор дарангуулын тухай ч юм уу, хүчирхийллийн тухай номер нэг ч байхгүй шүү дээ. Магдгүй зарим хүмүүс шүмжэлтэй ханддаг. Гэтэ бидний хийж байгаа номерууд юуны тухай байт юм бэ? Ханийга хайр, гэр бүлийн хайр, гэр бүлэрийн ад жаргалтай бай. Бидний амьдрал болоод байгаа болохгүй байгаа зүйлүүдийг бид нар чинь хүмүүс шүүмжлийн нүдээр харуулах гэж, гэхдээ тэрийг харж шоолох гэж, дараа нь тийм байдлаар өөрө орохгүй тул бас тодорхой хэмжээний бодол эргэцүүлдэ. Амьдруулах гэж бид нар энэ номеруудыг хийж байгаа байхгүй юу?